нөгөө талаараа цагаан гэдэг нь Монгол хэлний хоёр дахь чухалаараа шин гэдэг энэ үгийг агуулж идэг гэж эрдэмтэд ер нь үзэж байгаа. Шин гэдэг үгээр бид нар бол Библиэлд шин сарын баяр гэдэг нэг ийм зүйлийг еврейчүүд өөрсдөө тэмдэглэж ирсэн түүхтэй. Тесири гэдэг энэ сар буюу энэ сараар шин сарын баярыг ер нь ихэнхдээ тэмдэглэдэг байсан юм байна л да. Уг баяр нь одоогийн бидний он толлоор бол 10 сарыг Тесири сар гэж нэрлэдэг байсан. Энэ жилийн буюу тухайн үеийнхээ израильчуудын тооллоор он тооллын эхний сарыг Тесири сар гэж нэрлэдэг байсан. Яг бид нар одоо шинэ жилийн буюу бэлгийн тооллоор цагаан сарын шинийн нэг энэ бол шинэ оны эхний сар гэж үздэгтэй адилхан еврейчүүд Тесири буюу 10 сарыг шинэ оны эхний сар гэж үздэг байсан юм. Жилийнхээ эхний сарын өдөр бурхандаа дахиад өргөө те баяр болгон тэмдэглэдэг юм бол зарилгатай. Бидний итгэдэг бурхан Библиэлд дээр ч гэсэн шинэ сартай холбоотой юм баярын өдрүүд байгаа. Тэгэхээр хэдийгээр энэ баяр нь зарим үед бурханд таалагдахгүй болж зарим үед бурханы зарилгаар хийгдчихсэн баяр байна. Ямар үедээ таалагдахгүй байдаг вэ гэвэл бурханыг зүрх сэтгэлээсээ буюу дотроос нь хайрлаж үйлдэх тэр үедээ бурханд тааламжтай байж харин эсвэргээр гин нүглөө зөвхөн тэдгээр өргөл тахилаар дамжуулан гин нүглөө улаана гэсэн ийм хуурамч бодол дээр буюу бурхантай дотн харилцаагүй юм ойлголтон дээр хийдэг ёс заншил болж хувирах үедээ энэ баяр нь бурханы хувьд үнэхээр тааламжгүй баяр болж ирсэн гэдгийг Библи маш тодорхой өгүүлсэн байна.